Wherever you live, water is a necessity, and if you're lucky, it comes just at the touch of a tap. With water so readily accessible, it's hard to imagine that someday there won't be enough. But according to scientists, if something doesn't change soon, that's exactly what's going to happen. We live on a blue planet, but less than 1% of the Earth's water is fit for human use. This 1% is not just valuable, it's life itself. We need drinking water to digest food, keep our circulation going, transport nutrients, energize our muscles, and keep our brain alert. According to the United Nations, every single human needs a minimum of 20 liters a day for drinking, cooking, and cleaning, at least in theory. In practice, a tenth of the world's population does not have access to clean water, and this percentage is only expected to increase in future decades. Mongolia isn't exempt from the global water scarcity problem. It's one of 60 countries considered to have limited water resources, and yet demand for water is steadily increasing. The rise in Mongolia's consumption of water is taking its toll. Mongolia is reported to be facing the prospect of a serious water shortfall. To find out more about this problem, I visited a water museum and talked to training engineer and water expert Batsurge. Юу ч одоо анх одоо грант онгоолгоод усыг бол зүгээр л хэрэгэлдэг байлээ. Энд одоо 2010 онд одоо ус өгүүлэлт газарт ажилд орсон. Тэрнээс өмнө бол одоо усны талаар сайн ойлголт байхгүй. Грантнаас ус онгоолгоод хэрэгэлдэг юм байж байх ёстой нэг энгийн бодис мэтээр ойлгож ирсэн. Зөвхөн грантнаас ус гоожих тэр агштанд хичнээн одоо мянган хүний хөлс хөдөлмөр тоног төхөөрөмж ажилтнаар цагдаа энерги зарцуулагдаж асар их одоо үйл ажиллагааны үр дүнд гоождөг юм байлээ. Batsurge told me his view on the current situation in Mongolia. Одоо Монголын жишээн дээр яхад бол одоо ууд уурхайг одоо буруу явуулснаас ууж усны хомсдол бол одоо бий бол хаяул бол нүүрлээд байгаа. Одоо статистикийн мэдээгээр бол жилээс жилд одоо Монгол орны гол мөрөн, нуур цөөрөм, хөнгө цас сэвдэг, бодог шантны ус бол одоо ширгэж байна. Энэ бол одоо бас л одоо дэлхийн цагаарын дулаард бас одоо төр засгийн бодлого 2020 оны хэд бол одоо хүн төрөлхтөнд нэгэн усны хомсдолд орно гэсэн ийм прогнозыг бол шинжиж гаргасан байна л дээ. Энэ бол одоо маш аюултай үзэгдэл болно. But why will there be a scarcity? According to Batsurge, part of the problem is our changing attitudes towards water. Манай өвөг дээдс бол усны үнцний талаар бол сайхан гайхамшигтай ойлголттой байсан мэлээ. Тэр үед одоо шинжлэх ухаан хөгжөөг юм хөгжөөг байхад одоо өвөг дээдс маань бол ус чандам нэрдэн. За тэгээд одоо бодог ус чандны ихэнд нь бол одоо ямар нэг бохир бодис хөргөдгөө, цагаан айдаг хөргөдгөө, түүнийг тойрж явдаг, хайрлан хамгаалдаг усыг бол үнэхээр шүтчихэрсэн. Сүүлийн үед бол усыг ер нь хайрлаж амнах байсан юм байна. So what is happening nowadays? To understand, my first step was to learn how people get water. In rural areas, many get their water by visiting their nearest stream or lake. The situation is a little more complicated in the city. So from 30 to 40 meters underground, water gets pumped up through many kilometers of pipes to treatment and filtration plants, where it goes from dirty water to clean water. And if you're living in an apartment or in an urban area, then your water will come straight to your house through a pipe. If you're living in a Gare district, for example, or more rural areas, then a truck might come to your area with water and you can get it from the truck, or you might have to go to a public water kiosk where you can take a bucket or some kind of container and get your water and bring it back to your house. They can't just turn on a kitchen tap anytime they like. They have to work for it. Tuluntsitik,
a local resident, explained how this affected her access to water. За бараг нэг 30-40 минутанд явдаг штэ. Бид нар тэгэл бүр аргаа барахтаа зэрэг одоо овон товон ихтэй газрын бартаа ихтэй тийм учраас хүүхдүүд их хэцүү. Тэгэл чирэл ядгийг. Тэгээ бид нар одоо заримдаа машины ард талд савсуулгануудаа хийгээл тэгэл машинаар 2-3 удаа зөөдөг штэ. Юу хэцүү л дээ. Яагаад өгөхтэй зэрэг зөөврийн ус гэдэг чинь бид нар очиж зөөж авна. Өвлийн хүүтэнд халуун өдөр, бороотой өдөр их мэтлэн цаг агаарын бэрхшээл бас байна. Хоёрдугаар зарим одоо баяр ёслолын үеэр манайх бол амрах хоног их олонтой улс юм байна шүү дээ. Ерөөс. Тэгээ амралтын өдрөөр л одоо жигтэй их удаан хоног амардаг шүү дээ. Эдгээр чинь сая жишээлх юм бол дөнгөж наадмаар одоо бүтэн 4 өдөр бид нар усгүй л байлаа шүү дээ. Хотоос ус зөөс. Would difficulties in getting water affect how much water one uses? I asked Pat Surge about the water use of apartment dwellers as compared with Gare District residents. За гэр ороодын орсон суугчд бол одоо усны үн цэнийг бол одоо үнэхээр сайн одоо мэдэрдэг. Тэд нар бол одоо хоногт 6-аас 8 литр ус одоо хэрэглэж байгаа нэг хүн. Тэгээд одоо худгаас зөөж яваад хүч хөдөлмөр гаргаад ингээд одоо бол маш хариултны хэмнэлттэй хэрэглэж байгаа. In comparison, apartment residents use over 30 times more water than people like Chulumtsig and her neighbors. Because of population growth and high water usage in apartments, groundwater around Ulaanbaatar is depleting. But kitchens and bathrooms aren't the only things using up groundwater. 13% of Mongolia's water is consumed in residences, but the vast majority is used for livestock, crops, and especially industry. Ерөөсө бүхэл зүйлд бол одоо ус оролцож тэр бүтээгдэхүүнээ гаргадаг байхгүй. Хүнсний бүтээгдэхүүнүүд ч бүгдэнд нь ус оролцдог. Зүгээр одоо гэр ахуйн бүтээгдэхүүн, үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн ус оролцохгүй ерөөсө баг бүтээгдэхүүн ийм юм бол хүн төрөлхтөнд бол байхгүй. Pat Surge is not exaggerating. Everything you eat, drink, wear, every chair you sit on, computer you use, car you drive, and every building that you enter, none would exist without water. And not just a little of it either. Consider this. A single cup of tea uses 30 liters of water, 1 pair of jeans, 8,000 liters, and 1 kilogram of beef, an incredible 15,000 liters. Still, all that hardly compares to how much water is used in Mongolia's largest mine, Oyu Tolgoi, 696 liters a second. Though the Oyu Tolgoi company is taking measures to reduce water use, the practices of the expanding mining industry in Mongolia pose concerns for the groundwater levels in the country. Монгол орн бол усны нөөц багтаа орн биш. Гадаргын усны нөөц бол маш их өндөр. Манайх бол одоо газрын гүнийхээ усыг уул уурхайд бол ашиглах ёсгүй. Тийм учраас бид нар бол энэ гадаргаар одоо хэрлэн онон орхон одоо энэ том гол мөрнүүдийн усыг одоо далан байгуулж хөв хийж одоо уул уурхайд зөвөрлөх алсын дамжуулалтаар ашиглах одоо манай ганц гол арга байгаа л да. Тэгсэн тохиолдолд бол ерөөсөө голын Монгол орны усны нөөцөл уул уурхайд бол хэд дахин нэмэгдсэн хангалттай гэж боддог. But what exactly is groundwater and surface water, and how can it make such a difference? To get clarification and find out what the government is doing about the issue, I asked Tovga, Mongolia's Vice Minister of Environment and Green Development. Гүний ус гэдэг бол маш олон зуун жилийн туршид одоо шүүрч бий болж байдаг. Тэгээ маш хэмжээтэйгээр хэрэгжилж эхлэх юм бол гүний ус маань эргэж төлөвлөгдөхтэй бол маш бага байдаг. Гэт гадаргын ус маань хурд унц тийм ээ бороо цасны хэмжээгээр бол нэмэгдэж төлжиж яадаг учраас харьцангуй одоо төлжих хугацаа хурд нь бол хурдан байдаг. Тэгэхээр манай нэг барьж байгаа бодлого бол гадаргын усыг илүү одоо гүний уснасаа илүү арай бага өртөгтэйгээр гүний усаа илүү өндөр өртөгтэйгээр тавьж байгаа. Энэ ч одоо логикийн хувьд бас зөв шийдэл болж байгаа. Тэгээ яг энэ дээр анхаарч байгаа гэхээр ялангуяа хамгийн одоо усны хомсдол ихтэй говийн бүс нутагт Монгол орны урд хэсгээр уул уурхай үйл ажиллагаа маш эрчимтэй явагдаж байгаа.
гүний усыг эрчимтэй ихээр ашиглаад эхлэх юм бол гүний усны түвшинд доошлоод тэр хэмжээгээ дээр тэр байж байгаа эмзэг экосистем маань устж алга болох хэрэг дагаад одоо ан амьтан хүн амьдрах болцоогүй болох. Water is already scarce in the Gobi, as most of Mongolia's water resources are located in the north of the country. Unfortunately, things are likely to get worse, as climate change is drying up many lakes, rivers, and streams. While surface water levels are decreasing in most of Mongolia, they are increasing in other regions, leading to an uneven distribution of water. Дэлхийн бусад улсуудтай харьцуулах юм бол хамгийн өндрөөр өөрсдөө одоо өртөж байгаа улс бол яа харахгүй Монгол улс. Тэгэхээр Монгол улсын хувьд хамгийн номер 1 чухал асуудал бол усны асуудал гэдэг. Тэгэхээр Монгол улс байж байгаа усуудад ерөнхийдөө нэг 3 төлөвт байдаг л да. Нэг нь бол гадаргын ус маягаар, нэг нь гүний ус, нөгөөх нь бол одоо цэвдэг өндөр уулын ус. Тэгэхээр энэ өндөр уулын ус цэвдэг бол сүүлийн хэдэн жилүүд ялангуяа ур амьсгалын нөлөөллөөр бол маш их хэмжээтэйгээр хайлж орсон ч. Тэр хэмжээгээр одоо ус сүүлийн хэдэн 2-3 жилийн хугацаанд ус гадаргын ус бол одоо гол горох дахиж гарч ирж байна. Уурын хэмжээ зарим газар нэмж чинь гэж байгаа яриа байдаг. Энэ нь бол сайн үзэгдэл биш, хамгийн муу үзэгдэл. Tuften Bajir has experienced an effect of climate change in Mongolia firsthand. Энэ Улаанбаатар хотын агаарын бохирдлыг ямар хэмжээнд байгаа вэ тийм ээ? Энэ асуудлаас болоод нэг цөлжилт үүсдэг. Тодорхой хэмжээний одоо агаарын найрлагын шин чанар нь өөрчлөгдсөнөөс одоо температурын өөрчлөлт бий болсон. Одоо бид сая Ханти аймгаар яваад ирлээ. Ер нь маш хүйтэн байна. Хүүтрээд байна чинь ахаад нөгөө ургамалда ургах нөхцөл маань багасаад эхэлчихэж байна шүү дээ. Тэгээд улам цаашдаа ингээд яваад цөлжилт явагдаад байна гэсэн үг. Тийм учраас цөлжилтөөс гарахын тулд бид нэр ойжуулалтаа хийх ёстой. Mongolia appears to be especially susceptible to climate change. Average global temperatures have risen 0.7 degrees Celsius over the last 70 years, but in Mongolia they've risen 3 times that, 2.1 degrees. This is dangerous and Mongolia is vulnerable. Climate change can increase the occurrence of natural disasters like the extremely harsh winter of 2010 that killed 8 million livestock. It's also leading to changing weather patterns such as drought conditions, which will profoundly affect the livelihood of Mongolia's nomads, whose herds may find themselves without water to drink or green vegetation to eat. I found out about the importance of water to herders and farmers when I met Chuluntsitsik. Being a farmer, she needs her own groundwater supply to ensure that her plants can stay alive. Ер нь усгууд бол энэ тариа нөгөө мод ургуулна гэж юм байхгүй шүү дээ. Манай энэ хажуу талын айлууд бол бүгд л одоо ийм болцоод байж байвал болохоор л байгаа шүү дээ. Ганцхан одоо юу дотж байгаа нөхөдөө зэрэг нэгдүгээр залхуу эзэлж байгаа, хоёрдугаар асуудал бол ус байхгүй. It's fortunate that Chuluntsitsek doesn't have to go to a river to get water anymore, as rivers around Ulaanbaatar, like the Tuul, are heavily polluted. Бидний сэтгэл эмчилгээнүүд нь Улаанбаатар хотын бохирын систем. Энэ бохирын систем байна өнөөдөр 60-70% бохирдлтойгоор одоо туулгалын усанд навчиж энд одоо уул уурхай гэхээс гадна энэ арьсирны үйлдвэрүүдийн одоо тэр маш их удаан хадгалагддаг хором натрийн химийн бодисууд одоо байгаль нуурыг бол одоо үнэтэй бохирдуулж байгаа. Өнөөдөр туулгал руу 260-аас 300 мянган сая литр ус одоо хоног татамд орж ийн гэхэд бодоход аимшигын тоо шүү дээ. Ийм хордоо ийм юм барьж. Одоо ариутгалгүйгээр ингээд оруулж байна гэж. Улаанбаатар хотын одоо шинэ оршин суугчид бол энэ голын туулгалын бохирдол бол нэг нөлөөлдөг л дээ. Ягаад гэвэл энэ одоо бид нар чинь одоо 70-80 метрийн гүнээс газар дорх усаа ашигладаг. Энэ шинэ туулаар урсчихсан усыг Улаанбаатарын уудаг шүү дээ. Энэ туулгал тийм тэр туулгалд амьдарж байгаа амьтад бол маш их нөлөөлж байгаа. The animals may be the main victims, but humans aren't completely immune to the effects of dirty water. Unsanitary and or contaminated water can cause diarrhea, typhoid, and cholera. 2% of all deaths in Mongolia are attributed to water-related infectious and parasitic diseases, with those in urban Gare districts being the most vulnerable. With proper sanitation measures, these deaths are preventable. Fortunately, I was reassured that all the tapped water in Ulaanbaatar was safe to drink.
За бидний одоо олборлож байгаа усыг манай ус уугын удирдах газрын төлөв аппаратад бол далаад үзүүлэлтээр шинжилдэг. Энэ ундны усны одоо стандарт нийцсэн баталгаатай чанартай ус энэ одоо грантнаас уухад бол Улаанбаатар дууж яванд ямар ч аюул байхгүй. Still, Chuluntatag, like many other residents of Ulaanbaatar, still takes extra precautions. Тэгээ өөрийнхөө ахуй хэрэглээнд авч байгаа зориултын ус түгээгүүрийн уснаас авч байгаа усаа буцалгаж хэрэглэдэг. Түүхийгээр ерөөсөө хүүхдүүдтэй ерөөсөө яадаг. Ам угаасан ч шүд угаасан ч гэсэн бид нар одоо дандаа буцалгасан усыг хэрэглүүлдэг. Яагаад өгөхтэй зэрэг ер нь тэр найдвартай шүү дээ бас. Whatever you do with your water, we can all agree that it is endlessly valuable and needs to be saved. Өнөөдөр бодод ус бол дэлхийд дээр байгаа бүх үдсээс үнэтэй гэдэг нь сүүл үед хүндрэлт нь ойлгож эхэлж байна. Дээр үед бол одоо газар нутгийн төлөө байлддаг байсан бол эрх зүйн хүндрэлт нь аягүй усны төлөө байлдах ийм ажиллагаанд орох нь. Усыг одоо өнөөдөр хүндрэлт нь шинээр үйлдвэрлэж гаргаж авч чадахгүй. Нэг ийм учраас жилийн жилд одоо усны нөөц бол хомсдод байгаа. Нэг нь одоо хүн өөрөө хэмнэлттэй үр ашиггүй зарцуултыг зогсоох гэж ирж байна. Нөгөөх нь болохоор технологи ашиглаад одоо хичт бохирдуул тэрийг нэргээд цэвэршүүлээд явъя. Тэгээд ирэхлээр одоо байгаа ус маань тэгтэд рүү их үнэтэй зүйл болж байгаа. Дахид цэвэрлэж гаргаж ирнэ тэр технологи маань одоо ирж шít шинэ технологи хэдийгээр гарсан ч гэсэн маш өндөр өртөгтэй байдаг. Хэдэн 100 дахин илүү төлбөр төлөх одоо шаардлага гарах баг. Тэгэхээр хамгийн энгийн хамгийн ухаалаг сонголт нь юу гэхээр усыг хэмнэх тал дээр бас маш сайн бодож тэрийг нь одоо харин хүмүүст ойлгуулах хэрэгтэй байна. At a crucial time for ensuring that our water sources do not become depleted, we must examine options for future sustainability. Join us next time as we discover remarkable high-tech technologies that are revolutionizing the water industry halfway around the world, as well as homegrown ideas and actions that will help conserve this valuable resource right here in Mongolia. My name upon the sky, and when you call me, I'll be there, faster than a lightning flash, rushing through the cool night air. So start ignition, count to zero. I just wanna be a superhero. With fearless thoughts, emotions swirl. I wanna be the man that saves the world.